Хаврын дөрвөн сарын шиний найми бэлгэцсэн өдөр Америк хойд Ява хэдийн лам нар сүсгтэн олныхоо хүсэлтээр талын Монгол телевизээр үхэр жилийн заслын номуудыг айлтгаж байна. А энэ шиний нэгнээс шиний 15-ны одоо бэлэг дэмбрэлттэй сайн өдөр бар сарын шиний нэгнээс шиний 15-нд Бурхан Багшийн одоо ирээд хуйлгааныг үзүүлсэн, шидийг үзүүлсэн, тэрсүүдийн хаадуудыг номхотгсон одоо тийм 15 хоног гэж явагддаг. Одоо энэ хугацаанд монголчууд маань заслаа хийлэгдэг, зүг чигээ гаргадаг, ном буйнаа айлдуулдаг, сүм хийдэр ордог ийм сайхан боломжтой байдаг. Дэлхийд даяар цар тахлын хүл хорой тогтоогод байгаа энэ нөхцөл байдалд Амьрлах үед Ява хийдийн лам хуургууд сүсгтэн олон тав хүнийхээ үхэр жилийн засал, мөнгөний засал, суудлын засал, хиймрийн болон бусад сангууд, хижиг буйны даллага ахуулах зэрэг олон номуудыг талын Монгол телевизээр айлдна. Монголынхан ард түмэнд сүсгтэн олон тав бүгдтэй 3-3 хэмээх суудлын засал одоо саяан юм боо намхан юм боо гэж номнуудыг айлдах гэж байна. Дасврын сам гэдэг маань одоо үлзэн хурийг буулгах сан гэж байна. Дасцэг 8 гигийн баг манал эдгээр номнуудыг хурж байна. Манай энэ одоо хурж байгаа хурлын төгсгөлд бол ерөөл айлдж байгаа. Бүхэл одоо энэ хорвоо ертөнцид байгаа хамгийн одоо амар амгалантай сайн сайхан бүхэн дэлгэрч явах болтгой бүх зүйл одоо амар амгалантай сайн сайхан болох болтгой гэсэн энэ одоо ерөөлийн үг байдаг. Цөөгөр химээх төмөр үхэр жилийнхэн засал номыг хаврын тэргүүн сарын шиний 8-ны бэлэгцсэн өдөр буюу 2 дугаар сарын 20-ны өдөөс өмнө 9-11 цаг орон 20-22 цагийн хооронд талын Монгол телевизээр хуралдаа даган баясаж айлтхан оролцохыг урьж байна.